сайн бацхан үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олонс толж байгаа чухал үйл явдлуудыг багтлан үргэлээр бэлтгэлээ. За, Оросын сөрөг хүчний дуу хоолой болсон улс төрч Алексей Навальный 2-р сарын 16-нд хоригдож байхдаа гинэт нас барсан. За, тэгвэл түүнийг оршуулах ёслол өнөөдөр болох юм байна. За, Алексей Навальныгийн оршуулах ёслол Москва хотын Марьяна дүрэгдэх Борисов гэх оршуулгын газар болно. За, энэ нь түүний амьдардаг байсан газар аж. За, харин түүний эхнэр Юлия Навальная оршуулах ёслол дээр нь цагдаа нар ирж үмэн дэгдээхгүй гэж санаа зовнож байгаагаа илэрхийлсэн. За, энэ талаар тэрээр Францад Европын парламентэд хандаж үг хэлэх үедээ буцсан байна. Тодруулах юм бол Навальны агсны эхнэр миний нөхрийн оршуулах тайван болж өнгөрөх нь эсвэл цагдаа нар гашуудсан хүмүүсийг баривчлахаар ирэх нь айж байна гэж хэлсэн байгаа. За, мөн Юлия Навальная Европын эрх баригчдад хандаж Владимир Путиний эсрэг арга хэмжээ авахыг уриалсан. За, дайн эхэлсэн ихний хідэн сар барууны орнууд Украинд идэвхтэй тусалж байсан ч одоо хүн бүр дайныг одоогийн хэсэндээ тоохоо болж амин Путинтэй уулзраа олохоос өөр аргагүй байдалд хүрлээ гэж тэрээр хэлсэн байгаа. За, улмаар Орос улбаны улсын эсрэг нөгөө л нэг арга хэмжээндээ авсаар байвал юу ч өөрчлөгдөхгүй гэж илтгэлийн хөөр дурцсан. За, түүнийг Навальныгийн дараах Оросын сөрөг хүчний нүүр царай байх өндөр магадлалтай нэг юм гэж шинжээчд хэдийн тодтоход ихэлчихсэн байгаа. За, Алексей Навальны нас орсон зөвхөн Орос төдийгүй дэлхийд даяар олон нийтэд нөлөөлөх үс ийм үйл явдал болсон гэж хэвлэлүүд мэдээлж байгаа. За, түүнийг нас орсноос хойш Оросын 32 хотод 400 гаруй хүнийг баривчилсан. За, Навальныг нас орсноос хойш ойрын хүмүүс нь түүнийг оршуулахар олон сүмд хандсан ч Оросын эрх баригчдыг шүүмжлэгчийн оршуулгыг эдгээр газрууд хийхээс татгалзаж байсан юм байна. За, түүнчлэн Навальныг нас орсноос хэд хонсны дараа шарилыг нь ээжтэн хүлээлгэ өгсөн. За, түүний ээж Людмила Навальная албаныхан хүүгийнхэн шарилыг өөрсдийнх нь зааварчсны дагуу чандрлах ёстойг анхааруулсан гэж мэдээлжсэн. За, харин Кремлийн зүгээс энэ мэдээллийг няцаагаад байгаа юм а. Тэгвэл Орос улбаны улсын хууль тогтоох дээд байгууллага болох холбооны ассамблейн өмнө тус улсын ерөнхийлөгч Владимир Путин жил тутмын илтгэлээ тавьсан байна. За, парламентийн гишүүд, дипломатууд, сэтгүүлч нараас бүрдэх 1000 гаруй хүний өмнө нийт 2 цагийн турш үргэлжилсэн илтгэлтэй тэрээр Орос улбаны улсын гадаад бодлогоос эхлээд эдийн засаг, за, мөн нийгэм тулгадж байгаа одоо олон асуудлаар байр сууриа илэрхийлсэн байгаа. За, ингэхдээ Владимир Путин цүмийн зэвсгийн тухай ярианда дуртаж, за, илтгэлийнхээ одоо нэгэн их хэсгийг энэ сэдвийн талаар ярихад зарцуулсан олон улсын хэвлэлүүдийн онцлог сэдв болоод байгаа. За, барууны улс орнуудаас Украины дайнд цэрэгээ илгээх замаар одоо оролцож эхлэх тухай яриа сүүлийн үед олон улсын түвшинд газар авч байгаа. За, энэ талаар Владимир Путин байр сууриа илэрхийлэхдээ цүмийн дайны тухай дурдсан байгаа. За, тэрээр Украин руу барууны улс орнууд цэрэгээ илгээж эхлэх тухай ярихаас өмнө цүмийн дайны аюулын тухай бодолцож үзэх ёстой хэмээн энэхүү илтгэлийнхаа үеэр одоо нэгсэнд анхаарал өгсөн. Тодруулах юм бол Владимир Путин бидэнд тэдний газар нутагдах альч байг оных чадвартай зэвсэг байгаа гэдгийг, за, асуудал дамжирах юм бол цүмийн зэвсэг хэрэглэж болцшгүй гэдгийг ойлгохгүй байгаа хэрэггүй гэж илтгэлийн хоёр дурдсан байна. За, энэ анхааруулгыг өгөхдөө Владимир Путин ямар нэгэн улс орнуудын нэрсийг цохож хэлэлгүй, харин барууны улс орнууд гэх үг хэллэгийг ашиглаж байсан. За, Орос улбаны улсын ерөнхийлөгчийг улс даяар цацагдж байгаа томоохон илтгэлийнхээ үеэр ийхүү барууны улс орнуудад хандаж анхааруулга өгөхөд хүргэсэн энэ 7 хоногийн ихээр Словакийн ерөнхий сайд Роберт Фикогийн хийсэн мэдээлэлтэй холбоотой гэж хэлж байна. За, Роберт Фикогийн хувьд энэ 7 хоногийн мягмар гарагт НАТО-гийн хэд хэдэн гишүүн орнууд болон Европын холбоо хамтарч цэргүүдээ Украин руу илгээхээр хилэлцэж байгаа гэх мэдээллийг хэвлэлд мэдээлсэн. За, үүнээс төд бодлохгүй НАТО-гийн томоохон орнуудын нэг болох Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макрон Украин руу цэрэг илгээх нь байж болох зүйл юм а хэмээж Украинд цэрэг илгээхийг дэмжсэн өнгө аястай байр сууриа илэрхийлж нөхцөл байдлыг бол улам хурцтгасан. За, одоогийн байдлаар Словак, Герман, Польш гэргүүдтэй улс орнууд Украин руу цэрэг илгээх нь маш өндөр эрсдэлтэй алах юм а хэмээн нийлдэлтэй байр сууриа илэрхийлээд байна. За, мөн НАТО-гийн ерөнхий нарийн бичгийн дарга Йенс Столтенберг эвсэлт одоогийн байдлаар Украин руу цэрэг илгээх төлөвлөгөө байхгүй хэмээн Словак улсын ерөнхий сайдын мэдээллийг үгүйсгэж байгаа. За, зарим шинжээчид Йенс Столтенбергийг нөхцөл байдлыг намжаах зорилгоор ингэж хэлсэн гэж мөн таамаглаж байгаа маа. The second year of Ukraine's fight against Russia's full-scale invasion. Дараагийн мэдээ. За, Европын холбооны эрхцөн хамтын ажиллагааны агентлагийн зүгээс
Орос Украины дайн эхлэхдээ зэрэгцэн Европын холбооны нэр бүхий 7 улс за мөн олон улсын эрүүл шүүхийн прокурорын газраас хамтарсан ийм мөрдөн шалгах багийг бол томилж ирсэн. За дайн эхлээд 2 жил хэдийн өнгөрч 3 дахь жилдээ үргэлжилж байгаа учраас энэ 7 өнөخت агентлалынхан хуралдаж хилэлцсэний эцэст хамтарсан мөрдөн шалгах багийн үйл ажиллагааг дахин 2 жилээр сунгасан байна. За тус хуульчдын баг нь дайны нөхцөл байдал одоо үнэлт дүгнэлт өгч дайны үеэр болж байгаа хин тэргүүдийг бүртгэж за мөн мөрдөн байцаах үүрэгтэй анх ол томилогдчихсэн. За энэ үйл ажиллагаагаа явуулах одоо хугацаа нь сунгагдаж байгаа нь Украинд болж байгаа дайны хин тэргүүдийг сайтар нягтлж хин тэргүүдийг олж тогтоох. За мөн зохих ял шийдвэрийг нь идэлүүлэх ажлыг цалгардуулахгүй байх зорилготой хэмээн Европын холбооны иргэцэн хамтын ажиллагааны агентлагийн удирдлагууд мэдгдээд байгаа. Загадлын дараа Гладислав Харманы хамтарсан мөрдөн шалгах баг нь дэлхийн түүхэнд байгаагүй маш өргөн цар хүрээний томоохон шалгалт мөрдлийг Украины дайнтай холбогдуулан хийнэ гэсэн. За энэ баг нь дайн эхлснээс хойш 2 жилийн хугацаанд мөрдөн шалгах ажиллагааны хүрээнд 5000 гаруй Украины хүмүүстэй уулзаж, ярилцаж, мэдүүлэг авсан гэж тооцоолж байгаа. За энэхүү тоо цаашид ч мөн өсгөн тодорхой болоод байна. За ийхүү Украинд дайны гэмт хэрэг дээр төвлөрийн үйл ажиллагаа явуулж байгаа томоохон шалгалтын баг үйл ажиллагаа сунгагдхын өмнөх Украины нийслэл Киев хотод дайны гэмт хэргийн тухай баг хуралд зохион байгуулагдлаа. За энэ баг хуралд Украины шүүх прокуроруудын төлөөлөл за мөн ерөнхийлөгч Владимир Зеленский нар оролцсон. За хуралд оролцогчдын нэг болох Украины ерөнхий прокурор Андрей Костин дайн эхлснээс хойш дайны гэмт хэрэг үлдсэн байж болзошгүй гэх 500 гаруй этгээдийг шалгаж байгаа гэх мэдээллийг олон нийтэд өгөөд байгаа юм. За харин тэдгээр 500 гаруй одоо сэжиглэгдэж байгаа этгээдийн 81 нь хэдийн гэм буруутай гэдгийг тогтоогдчихжээ. За мөн эдгээр яллагдсан гэх одоо этгээдүүдийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл бол одоогоор өгөөгүй байна. За Орос Албаны улсын эх хөрөгчдийн хувьд цэргүүд нь дайны гэмт хэрэг үлдээгүй гэж мэдгдсээр ирсэн үү хэвээр байгаамаа. За Ганус ЛГБТИК нэмэх иргэдийн эсрэг чанг хууль баталсан нь хүний эрхийн активистуудаас шүүмжлэл дагуулж байна. Тодруулах юм бол Ганус өөрийгөө ЛГБТИК буюу одоо бэлгийн цөөх гэж тодорхойлсон иргэнд 3 хүртэлх жилийн хорих ял ногдуулахар алсан байна. За түүнчлэн бэлгийн цөөхийн бүлэг байгуулгын үйл ажиллагааг дэмжсэн тохиолдолд 5 хүртэлх жилийн хорих ял ногдуулахар олжээ. За хууль тогтоогч нар хорих ялыг нийгмийн ажил хийх арга хэмжээгээр солихын мөн одоо эсрэг байр суурьтай байгаа буюу өөрсдийгөө бэлгийн цөөх гэж тодорхойлсон үйл байх юм бол тэднийг олшууд хорноо гэсэн одоо ийм байр суурьтай байгаа. За ингэснээр Ганус нь Уганда болон Нигер улсын адилаар бэлгийн цөөх хүмүүсийг хүлээн зөвшөөрдөггүй. За мөн тэдэнд чиглэсэн одоо чанга хууль батлсан Африкийн улсуудын жагсаалтанд орж байгаа. За энэ хуулийг батлахад тус улсын томоохон хоёр нам хоёулаа дэмжлэг үзүүлсэн байна. За одоо Ганус ерөнхийлөгч Нана Акуфа Адо гарын үсэг зурх юм бол энэ хуулийг шууд хэрэгжиж эхэлнэ. За хэрвээ Ганийн иргэдийн одоо олонх нь энэ хуулийг дэмжижээ бол гарын үсэг зурна гэдгийг ерөнхийлөгч нь мөн хэдийн хэлчихсэн. За өнгөрсөн сард олон улсын хүний эрхийн Amnesty International байгууллагаас Ганусыг бэлгийн цөөх иргэдийн эрхийг зөрчсөн. За тэдэнд занал хийсэн ийм хууль батлах гэж байгаа талаар шүүмжилж байсан. За одоо энэ хуулийн хүү батлах снаар тус улсдах бэлгийн цөөхийн бүлгүүд активистууд аюулд орч шаардлагатай бол одоо нуугдаж амьдрах болж байгаа талаар гадны эвлүүд шүмжилж бичиж байгаа юм. За шинэ хууль нь мөн хүүхдүүдэд чиглэсэн ЛГБТИК кампанит ажил үйл ажиллагаа явуулах юм бол 10 хүртэлх жилийн хорих ял ногдуулахар заасан байна. За түүнчлэн олон нийт ийм үйл ажиллагааг болон үнийг явуулж байгаа хүнийг олж мэдсэн тохиолдолд эрх баригчдад мэдээлэх ёстой болж байгаа юм. За анх 2021 оны 1-р сард Ган улсын анхны ЛГБТИК чиглэлд үйл ажиллагаа явуулдаг төв нэгдсэн байдаг. За үүний эсрэг арга хэмжээ болгож парламентаас нь анхны одоо ийм хуулийн төслийн саналыг бол боловсруулж эхэлж байсан. За улмаар тус төвийг цагдаа нар мөн хаахад болсон байдаг. За сүүлийн үед технологийн салбар тэр дундаа хиймэл оюуны технологи хурдтай өсөн дэвшиж дэлхийд дахинд хэрэглэгчдийн тоо нэмэгдсээр байгаа. За үүний хэрээр улс орнуудын бодлого төлөвлөгч нарын дунд хиймэл оюуны зохицуултыг хэрхэн хийх талаар яриа хэлэлцүүлгүүдийг эрчимтэй одоо хийж нэмэгдчихсэн. За тэгвэл Америкийн нэгдсэн улсын технологийн гигантуудын нэг Facebook болон Instagram-ийн толгой компани болох Meta компанийн гүйцэтгэх захирал Марк Цукерберг энэ 7 өдөрт Азийн улс орнуудаар айлчллаа.
За түүний ажлын гол зорилго нь Азийн тэргүүлэгч эдийн засгтай хиймэл оюуны салбарт оруулах, одоо хөрөнгө оруулалтаараа толгой цохиж байгаа улс орнуудын төрийн тэргүүлэгчтэй уулзаж хиймэл оюуны салбарын бодлого зохицуулалтын талаар санал бодлоо солилцоход чиглэж байсан. За тэрээр 2 хоногийн өмнө Япон улсад очисон бөгөөд түүний Япон улсын ерөнхий сайд Кишида Фумио хүлээн авч уулзсан. За тэд хиймэл оюуны хурдтай өсөлт хөгжлийн улмаас ирээдүйд үүсэж болох эрсдэл болон боломжийн талаар ярилцсан хэмээн албаныхан мэдээлсэн. За тэдний уулзалтын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл хараахан одоогоор цацагдааг байгаа. За уулзалтын дараагаар харин Марк Цукерберг хэвлэлийнхэн тандаж Япон улсын ерөнхий сайдтай хийсэн уулзалт нь тун үр өгөөчтэй байсан хэмээн байр суурь илэрхийлжээ. За Марк Цукербергийн айлчлал цааш бүгд найрамд Солонгос улсаар үргэлжилсэн. За түүнийг бүгд найрамд Солонгос улсын ерөнхийлөгч Юнсугийн албан байдал хүлээн авч уулзсан байгаа. За уулзалтын үеэр талууд Мета компани бүгд найрамд Солонгос улсын технологийн компаниудтай хиймэл оюуны салбарт хэрхэн хамтарч ажиллах боломжтой талаар хэлэлцсэн бөгөөд ерөнхийлөгч Юнсугийн хамтын ажиллагааны бүхэл хэлбэрийг одоо дэмжин ажиллагаа Марк Цукербергт амласан гэж тус улсын төрийн ордны хэлээс мэдээлсэн. За бүгд найрамд Солонгос улсын хувьд ухаалаг электрон хэрэгслийн судалгаа хөгжүүлэлтээр бол дэлхийд тэргүүлэгчдийн нэг гэдгийг Марк Цукерберг уулзалтынхаа дараа онцлон хэлж байсан юм. За тиймээс Мета компани хувьд бүгд найрамд Солонгос улсын технологийн компаниудтай хамтарч ажиллах нь хиймэл оюуны хөгжүүлэлтэд үнэтэй хувь нэмэр оруулах юм байна. За Марк Цукерберг нь бүгд найрамд Солонгос улсад байх үедээ Samsung, LG Electronics зэрэг мөн томоохон компаниудын удирдлагуудтай уулзаж амжилтсан. За барууны хөгжингөө орнуудын технологийн салбарынхан Азийн улс орнуудыг бизнесийн цар хүрээгээ тэлэх одоо ийм боломж хурдтай өссөн дэвшиж байгаа зах зээл гэж хардаг. А тиймээс ч хиймэл оюун дэлхийд дахинд одоо бүрэн танигдж амжаагүй боловч асар хурдтай өссөн дэвшиж байгаа салбарын талаар Азийн улс орнуудын бодлого төлөвлөгч нарын байр суурийг мэдхээр одоо ийхүү хүчин чармайлт гаргалаа гэж Марк Цукербергийн айлчлалуудыг дүгнэж болохоор байна. За зах зээлийн үнэлгээгээр 1.80 Америк долларын босхийг саяхан даваад байгаа түүний Мета компани хувь хиймэл оюуны технологид оруулах хөрөнгө оруулалтаа сүүлийн үед эрчимтэй нэмэгдүүлж байгаа. За компани удирдлагуудч өөрсдөө сүүлийн 10 жил хиймэл оюуны салбарт хөрөнгө оруулж судалгаа хөгжүүлэлтэд анхаарсаар ирсэн. За мөн энэ салбарын томоохон тоглогч гэж үздэг байна. Shares jumped 14% in after-hours trading, extending a long recovery in which Meta. Бүгд төсөл үзэж та бүхэнд дэлхийн тойронд олж байгаа бусад үйл явдлуудыг товч харъя. Нийти хэлийн бүгд найрамдах намаас ерөнхийлөгчийн сонгуул нэр дэвшгийн төлөө үргэлжлүүлэн өрсөлдөж сонгуулийн өмнөх сунгаанаас гарахгүй гэдгийг мэдгдлээ. За өнөөдрийг хүртэл үргэлжилсэн бүгд найрамдах намын сунгаанууд тэрээр Дональд Трампаас саналын хувьд маш бага байгаа. За Нийти хэлийн Америкийн нэгдсэн улсыг төлөөлөн нэгдсэн үндэсний байгууллагад байнгын төлөөлөгчөөр сууж байсан ийм туршлагатай улс төрч за түүнтэй хамт нэр дэвшгээр өрсөлдөж байсан улс төрчд бүгд сайн дураар нэрээ татаж Трампыг дэмжинэ гэдгийг илэрхийлээд байгаа юм а. Орсын хүний эрхийн активист Нобелийн их таймны шагналт Олег Орлофт Орсын зэвсэгт хүчний гутаанд оромжсон хэрэгээр 2.5 жилээр хорих ял оноолоо. Олег Орлоф шүүх хурлын үеэр Алексей Навальный болон бусад ял авсан тэмцэгч нарын эрх маш хүчтэй зөрчигдөж байгааг илэрхийлжээ. Мөн Орсын социологч Борис Кагалицкий, мөн Кремлийг шүүмжлэгч Дайны эсрэг тэмцэгч Владимир Карамурза нарыг их орноос урвсан, мөн терроризмыг өөгшүүлсэн гэх хэрэгээр буруутгаж өнгөрсөн ял оноож байсан юм а. Бүгд найрамд Солонгос улсад резидент эмчнэр ангаахын сургуульд дэс ковидны квотыг нэмснээс болж ажил хаялт зарласан. За нөхцөл байдал дамжирч улсын хэмжээнд резидент эмчнэрийн 70 гаруй хувь нь ажиллаа хаяад байгаа юм. За тэгвэл үүнээс болж 80 настай эмэгтэй нас орсон талаар мэдээллийг тус улсын хэвлэлд мэдээлж гэлээ. Тодруулах юм бол өвчтний сууж явсан түрүүний машин ажил хаялтын улмаас хит хитэн эмнэлэг рүү нэвтэрч чадаагүй. За улмаар тэрээр түрүүний машинд амьсгал хураасан байгаа юм. За энэ асуудлаас болж олон өвчтний хагалгаа хойшлогдож засгийн газраас нь залуу эмч нартай тохиолцох бус харин шаардлага гүргүүлэх байдлаар хатуу арга хэмжээ авч эхлэв. Нью-Йорк хотдох Альберт Эйнштейний ангаах ухааны коллежийн удирдах зөвлөлийн дарга профессор Рут Л. Готсман 1 тэрбум Америк долларын хандвийг сургуультай өргөссөн. За ингэснээр тус сургууль бүх оюутнуудынхаа сургалтын төлбөрийг төлж байгаа гэдгийг мэдгдсэн юм. За энэ нь оюутнуудын хувьд амьдралыг нь өөрчилсөн томоохон шийдвэр байсан талаар хэвлэлд онцолж байна. За профессор Рут Л. Готсман Альберт Эйнштейний ангаах ухааны коллежид 1968 оноос хойш ажилласан байна.
Өнөөдөр та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баярлалаа.